Зэвэр. Яг орчих гот урах гэж байна шүү дээ. Үгүй. За, what's up, bro? Аа, ингээд Улаанбаатараас гарах гэж байна. Найз дээр нэг ийм тарвастай очиж байна да. Явлаа да. Одоо ч нэг найзаа авахгүй хөдөлж байна. Байхгүй үгүй. Баачгал задлаа идчихлээ. Маа олон чамд л авсан. Ялгаа явах вэ? Жохон шийтгүүг. Энд шидэд шин. Яа. Яа. Аа, өгшө тогтоогоос ицсэн шүү чэнэс. Хам эрэхтэй. Бэлэг байсан юм биш. Чи өөрөө нэг бүрийн юу одоо бас амар идэж штэ. Хүний хоёр порц босч штэ. Юу ч юм бэ гоо. Энд гэдэг мөн үү яг? Оо, мөн. Яа. Мөн. Аа. Юм л болол шаадаг болцоо бас тэгш. Та өгш юу нэг шээ. Ийм санаа байна. За, одоо болно шээ. Аа гэж. Одоо тэгээ шаа Тэгэл ажил эхэлж байна. За, 50. Манай юу барьж? Аа, самар биш. Амраа. Та нартай бүгдэнд нь маш их баярлалаа. За, тэгээд чин сэтгэлээс хайрладаг найзууд минь юм шүү. Тэгээд бас тэгээд зөндөө олон зүйл байна. Юу ба тэгээд ингээд бүгдээрээ яг нэг санаа оноо гаргаад ярилцаад тэгээд урья. Тэгээд миний санаа оноо бол ийм л байна. Тэгээд яг нөгөө одоо ингээд надтай асууч одоо ингээд яг явж байгаа л тэгээд ингээд янз бүрээр тэгээд гэж хэлдэг шүү дээ. Тэгээд ингээд ямар ч байсан яг миний амьдралын ялшгалтай дурсамжтай өдөр учраас тэгээд миний яг хайртай найзууд байгаасаа гэж хүслээ. Тэгээд найзуудтайгаа хол ойроос бүгдээс нь зорж ирсэн баярлаж байна. За, ингээд Хэдэн хүн ихээр хамтарч байна? манай нэг 5 хүн л 3 Тэгээд 6 инженер лээ тий. 3 хүн. Синг охин байгаа юм яг өмнө. Бах сандраа. Биднээс сингл явж байгаа хүн байхгүй чи. Манай чи болдохгүй юм чи. Яагаад? За, тэгээд Энэ нь одоо яг хөрмөн дээр орно. ингээгээс Нэг юм санаа. Одоо чи санаагаа хэлж байна. Гол Тэгээд чирэг суулгалаа. Тэгээ бид нар байхгүй байх нь шүү дээ. Бүгдээрээ тий. Тэгээд Чи энд яах юм бэ? тэгээ энэ ч л байх гэдэг шүү дээ. Одоо ингээд та хамт олноор ингэ байж байгаа. Үгүй энэ тэгээд хамт олноор л амралтанд ирж байгаа байхгүй. юм шиг болж байгаа. Нааш авчирлаа ажлынхаараа. Тэгээд би нэг спикер авирья. Тэгээд Сууж ахт гадаа тэгээд гадаа гаргаж ирээд тэгээ энэ хавьд Чи миний юу да надад тэмдэг бүх юм байлаа надтай гэлээ. Зүг үү? зөв болж байна. Тэгээд нэг бэлдээд үзүү. За, би одоо хийн шүү. Найз хийж шээ. За. За, манай ажил төрлөө. Яг тийм байна. Тэгээд намайг одоо нэг зэмжүүл хүмүүс. За, ингээд энэ нэг газрын нэг холбоосон байна. Тэгээд ингээд байж тэнгууд энэ хажуунаас ингээд зүрх сэтгэлийг уярах үг хэлж байна. Нэг нь одоо манай урлагийнхнаас те. Тэгээд хэлээд дуугаа намсгаад дохоо өгөөд явгууд чи одоо үгээлнээс. За, чи юу гэж хэлмээр вэ? За, би одоо Инеехгүйгээр гэхдээ ерөөсөө маацалтай. Чи тэгтээ мэдсэн бол үг мөг бэлдсэн бол таа. нөгөө сэтгэлээс дээр өмнө ч өгд байгаа шүү дээ. Яг тийч шээ ингээд. Гэхдээ яг нэг богинохон байвал зүгээр шүү дээ. Тэр үедээ нэг юм сэтгэлээс угаасаа гараад л надаас угаасаа нандин урлагийн Гэхдээ утасны ерөөсөө үзэл угаасаа хэдүүлээ нөгөө надад миний сэтгэл зүрх өөрөө довтлоод байл дээрээс. Юу ч байсан юу? тэр оны 19 сар гэлээ. 9 сарын 19 өдөр баяр хүүгийнхаа гэрлэг саналыг найзууд жинхэнэ яг найзууд дунд найзууд нь групп дээр байгаа. Манай юм чи одоо гуйх гэж байна. Би нэг өдөр 20 дээр нь энэ бичлэг энэ дээр 50 дээр. Хэлж байна уу? Одоо бөөнөрөө нийлээл ингээд ингээд санаагаа Баймаар байна. Одоо нөгөө хүн маань бол ерөөсөө юу ч мэдээгүй төсөөлөж Гяс Сарнаа бид хийсэж штэ. Тэнгүүд энэ жоох морж өгөх гэж байгаа шүү дээ. Сэтгэл гоё нөө. Хүн чам руу Тэр янз янз. Тэр амар шүлэг. Гоё наа. Шэнө. Ганцхан чам руу татсан шулуун жавхад исэн. Чи ганцхан над руу татсан шулуун жавхад исэн. Намайг чамайг атгсан үйл түмэн галт хараацай. Тэг чи өөрөө л унших нь штэ. Эндээс нэг нь маань би зөвхөн чамруу гэж шахаад. Хаана? За хэлээр сэтгэлдээ хэлээр. Бодоод тахгүй. Хоёр нь бол бит хоёр ирнэ гэж төлөвлөв байсан. Тэгээд аавыгаа дагаад хүрээд ирсэн. Ер нь бол их гоё юм болж байна. Гоё юм болох байх гэж бодож байна. Булангийн цаанаас нүдээр хараад иж байхаас гэхгүй. За ингээ одоо яг манай найзууд дундаас яг анх удаага ингээ эхнэрийн гуй сүү тавих чинь яг миний байгаа найзууд дундаас за 10 жилийнхаа эс тооцоолоо гэх та хэдэн таньдаг дундаас тэгээ найздаа баяр үргэе цааш дэлгүүх амжилттай байгаарай. Найздаа хамгийн сайн сайхныг хүсье. Эрүүл байгаарай л гэж хэлье та. Хилдэг дээр найз дундаас хамгийн анхны ядаа ингээд одоо сүү тавих гэрлэх санал тавьж байгаа юм уу те. Тэр нь анх тач байх. Тэг би бас одоо би өөр дөрөө зүгээр бодонгууд надаа зүгээр тэгж л бодогчлаа л да. Өнгөрсөн амьдралаа бодонгууд би эхнэрдээ бас тэгж үзээгүй л байгаа байхгүй те. Энэс нэг хүний яг нэг юм амьдрал тохиолдох нэг юм гоё нандин мөч байгаа байхгүй те. Тэрийг нэг эхнэртэй гоё тэгж хэлж чадаагүй. Тэр үед чинь тухайн үед одоо тэгэл надтай гэрлэхүүч гэж хэлэхгүй байж байгаа үерхэж байгаа л жирэмсэн болоод бид тэрс уучиж байсан шүү дээ. Тэгэхэд нэг ийм гоё одоо миний найз тэрийг бодож ингэж гэрлэх санал тавьж байгаа бас гоё байна. Тэгээ бас нууц одоо яг хэлэхэд бол бас дотроос нууцхан бас хатархчлаа найзтай бас. Би бас нэг хэдэн жилийн өмнө ингэж сэтгэхгүй ядаа л гэж бодож байна. Тэгээд найздаа баяр хүргье. Хормой харин өста би өөрөө час идэл гоё инээ л гэж бодож байна одоо. Болоо. Болсон. Гоё нөө одоохондоо. За одоо яг бүр эхлээгүй л байна. Одоо яг нөгөө хүн маань ирээгүй л байна. Одоо ирэхээр л тэгэл болох байх да. Одоо энэ нь Хүлээлтийн байдалтай л байна да. Яг энэ бичлэгээ үзүүш штэ гэхдээ. Энэ бичлэгээ үзэх юм бол тэгээд бас гоё явах хаа яг тэр үед. Одоо нөгөө Баярхүүгийнхаа сүйт үсгийг хүлээгээл. За манай Баярхүү бол үнэхээр те. Үнэхээр гэж. Үнэхээр мундаг шүү. Аа. За мэдэхгүй одоо яг. Эхнэрээр Гол нь наач юм бохгүй шүү. Одоо ингээл орж ирж байна манай барилгачд орж ирж байна. Эдгээр юу ч мэдээгүй байгаа чаваас. За дөрвөлжин гурав надад иш. Тортой мөн барьж барьсан. Нэг тийм жаргалтай хүмүүс явж байна. Хосгор. За яах вэ та нар? За баяр. Гэрлэг санал тавьгаад бид нэр бас хэллээ. Одоо Би бүрээс Асаалт ойлгож байхгүй мөн шээ. энэ байж ирсэн гоё юм шүү. Өө гал мал. Унтраасан дээр байхгүй. Энэ юун дээр нь тавьчих. Тэр ширээн дээр мөн тавьчих. Нөгөө нэг мама ирсэн байж тээ. Йоо, мама үрлээ ирэх гэж. За. Би өөрөө цэцгээр явж байна. За, баярлалаа. Баярлаа. Мэдээгүй. Баярын мэд хүргэе. Аа, баярын мэд хүргэе. Контрол тавьж. Би одоо шид юм цэцгээ яг ингээд зөвлөлтөө уурсан байна уу бид. За, Яг ингээд яг бүгд нь таарсан. баярлалаа. За, манай хэд мдээгүй те. Баярлалаа. Ажилласан. Бүхэл ад жаргал амь амьдрал бүхэл сайн сайхныг хүсье. Амьдрал өөрөө санснаар бол гарахгүй, гэхдээ санснараа болохын тулд залуучууд бүгнээ хичээе. За. Хоёр хатад дээр нь чимчид л өмсчлээ. За. Оо, ийшээ суу. Ийшээ суу. Баярлалаа. Сайн дотор бүр Ямар амар гоё найзуудын. манай Амар дотор гоё. суудсан хүмүүсээс нэг нь яг шийх гээд тэгээд Бидний сүйд тавих ёслол төрөлцөн ирсэн найзуудаа бүгдэнд нь баярлалаа. Тэгээд чин сэтгэлээсээ илүү хол урт замд хамтдаа явцгаая. Тэгээд нэгнийгээ унахт нь босгодог те. Дээшлэхтэн дэмждэг те. Доошлох юм бол татдаг. Тийм сайхан найзууд байцгаая. Тэгээд бүгдээрээ эрүүл их автуудаа наслангаа. Хажуугаар нэг зүйлийг бүгдээрээ хамтдаа хийж бүтээцгээе шүү. Тэгээд бүгдэнд нь хайртай шүү. Ой, чи согтуу. Байсан жиргээ.